За энэ одоо бас өмнө нь эрт орж ирэх ёстой байсан асуудлыг ингээд одоо орж ирж байгаа бас явдал бол бас чухал байна. Ер нь амьдрал дээр бол маш их асуудал үүсдэг шүү дээ. Энд одоо дотор бол хоёр асуудал байна л та. Нэг талаас иргэдийн одоо огордог асуудал байгаа. Ажилгүй байсан хугацааны дундаж хөлстэй цалин тэнцэх олгуур гаргуулна гэж чирэгдэл яваад байдаг. Тэгэл олон сарын дараа нэг арэ гэж нэг цалин өссөн нэг нөх олгуур гаргуулдаг. Тэгэхээр энийг одоо ингээд хэлбэршүүлэх гэж байна. За нөгөө талаас та бүхэн мэдчихэж байгаа дайлуудын доор сөөхийнхөө мөнгийг төлтгүүгээл одоо 5-10 сая төгрөг төлтгүүгээл тэгээд зөв цахилгаан талааны одоо нийтээр нь таслалаа одоо яана гэдэг. Нөгөө нөхөр нь төлтгүү. Тэгэхээр энэ асуудлыг хүртэл шүүхээр ингээд оруулаа шийднэхээр нийтийн эрх ашиг тэр community-гийнх нь эрх ашигийг нь хангах тухай асуудал байж байна. Энэ дотор сөөхийн гишүүний үүргийн дагуу мөнгө өрн гаргуулах асуудал орж байна. За бас барьцааны тухай асуудал байж байна. Тэгэхээр энэ бол 11 сая төгрөг дотроо багтаад нэхэмжил гаргах юм бол ингээ шуурхаа явъя гэж байгаа нь бол яг маш одоо амьдралтай олон хүн чирэгдүүлсэн хохироодаг энэ зүйл бол бас одоо ингээ цаг хугацаагаар чи чаддсан бол тэгээд гаргалахгүй гэж явдаг ийм яриа чи энэс үүдэлтэй шүү дээ. Шүүхтэр очил чи олон сар олно тэгээд чи яах ингээд ингээ суугааддаг. Гэхдээ энэ дэр би одоо асуух гэж байна. Энд одоо ингээд нийслэлийн одоо хувьд бол ингээд маргаануудыг харахад ингээд хэргийг дунджаар 109 оногт одоо шийдвэрлсэн байна. За ачаалл багтай газрууд дээр 37-аас 75 оног гэж байна. За энэ хууль гараад энэ хугацаа маань ер нь дунджаар одоо яаж буурах бол гэдэг. За гадныхан бол зардлыг нарийн тооцдог шүү дээ. Та хэд бол энд бол зардлыг бол нэг тийм нарийн тооцсон юм алга. Ер нь хэдийн ирийн зардал одоо гарахаар байж байгаа нь зардал нь хэдийн буурах бол. Ер нь Европын холбооны чинь сүүлийн 20 жилд явуулсан бодлого нь бол бага үнийн дүнтэй иргэний эргээс гадна их үнийн дүнтэй бизнесийн одоо хэрэгүүдийг хүртэл өрсөлдөөнтэй зах зээлийн нөхцөлд хугацаа алдахгүй байж өрсөлдөх чадварыг хангахын тулд яаж шуурхайлах уу гэдэг асуудал дээр чинь бол маш их ажилтцгаасан шүү дээ. Одоо олон удаа зөвлөмжүүд гарч янз бүрийн байдлаар явж байгаа. Тэгэхээр бид бага үнийн дүнтэй дээр энэ удаа ингэ хийж байна. Тэгэхээр их үнийн дүнтэй дээр ч гэсэн одоо цаашдаа бол яг тэр тухайн улсын бизнесийн өрсөлдөх чадварыг дэмжих чиглэлээр нь ажилт юм бэл. Тэгэхээр түрүүн би хин мөнх хөргөл гүшүүний хэлээд байгаа шиг тэр ер нь зохион байгуулалтын асуудал бол цаашдаа бол яригдтал байх л та. Шүүх байгуулах тухай хуулийн хүрээнд ч гэдэг юм уу тодорхой зэгцтэй одоо ингэ явах бах. Тэгэхээр би зардал хугацаа хоёр маань яг одоо ямар хэлбрээр нэлээд буух бол гэдэг юм уу шийдэгдэх бол за энийг одоо зохион байгуулах нь мэдээж хэрэг одоо бас шүүхийнх нь тэр хэрэг хэн шийдвэртэй холбоотой сургалт тэр чиглэл одоо юм дээр бол авч үзэх л байх л та. Тэр энэ дээр бас өгмөр байна. Одоо иргэдэд яг энийг ярихад өнөөдрийг энэ хилцэж байгаа асуудал бол яг иргэдийн сөөхийнхэн бол бүр хараа сууж байгаа асуудал болж байгаа байхгүй юу? Ажилгүй байгаа нөгөө нөх олгороо гаргуулж чадахгүй байгаа хүн энэ одоо өчнөө сар болно яандаа гэж байгаа хүн бол энэ их хурлын үеийг хараа сууж явах хэрэгтэй байхгүй юу? Эдгээр юу нь яг хийх гэж байна. Барьцааныхаа имийг хангуулж чадахгүй байгаа хүн бол бага хэмжээний одоо 5-6 сая юм авч чадахгүй байгаа хүн бол за энэ хууль гарчих юм бол ингээд шуурхаа юм шийдэгчдэг ийм тогтолцоор орох юм байна гэж харахаар байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр нэг жоохон тийм тодруулга тайлбар саяны юмнууд дээр хэлж өгөөч тийм ээ. 11 сая доторх төргөний хэмжээний имийг бол би чи илүү шуурхаа шийддэг болох гэдэг шүү дээ. А гэтэл хүмүүс чинь 5-6 сая төргөний асууд өрзөөл янз бүрийн юм очихор за тэгэл янз бүрийн гомдолтой байдаг шүү дээ. Тэгэл одоо ингээд өөхгүй юм чаргууцлах юм тэгээ шүүхт нь өгөх юм нөгөөдг нь шийдэхгүй юм ингээд л үндсэндээ хохирох юм сөөхтөр бол энэ их гарч байгаа. Лавл одоо сөөх болгоны тэр доор та бүхэн одоо ингээ харах нэг давхурт нь баг ингээд хатцал байж идэг. Тэгэл одоо хүмүүс нь хамттай хогрын шүүгэл одоо гар. За миний бидээч хүн шүгч баярмаа гэж хүм байна. Иргэний танхимын шүүгэн шүгч. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр хоёр тодорхой асуулт асуулаа. За эхнийх нь бол ер нь энэ хууль батлагдсанаар хэрхэн шийдвэрлэх ажиллагааны хугацаа хэрхэн үр дүнтэйгээр урагшлах юм бэ гэдэг асуулт байна гэж ойлгож байна. За энэ асуултанд зөв миний би нэг за яг хуулийн төслийг цэвэр утгаар нь харах юм бол хуулийн төсөл энэ баг үнийн дүнтэй нэхэмжлэл гарснаар нэхэмжлэлийг хариуцагчид гардуулах буюу мэдэгдэх утас хөргүүлэх шүүх хуралдааны төв тогтох шүүх хуралдаан хийх за ингээд шийдвэр гаргах процессыуд бол харьцангуй ердийн журамтай харьцуулбал хялбаршиж байгаа. Өөрөөр хэлбэл хугацаа тухайн шат бүр дээр алдахгүй байхыг аль болох өнөөгийн нөгөө цахим системтэйгээ уяжгаад
богиносхыг хичээж байгаа зарчмын хувьд. Гэвч энэ дээр бол яалтч байхгүй манай улсын өөрийн нэг бэрхшээл онцлог байна л да. Тэр нь юу гэхээр хаягчлалтын асуудал. Ер нь иргэний шүүхтэр хугацаа удаадаг хоёр том шалтгааны нэг нь энэ хаягчлалттай үйлдэлдэг. Иргэний шүүх өөрөө нэхэмжлээ хүлээж авдаг, өөрөө гардуулдаг, өөрөө мэдгэдэх хууц хурлын тоогоо хийдэг процесс ажиллагаатай түн тусалдаг ямар нэгэн одоо бусад систем гэж байдаггүй. А гэвч манай иргэдийн бол нилээдгүй хувь нь хаяг дээр байдаггүй, хаяг тодорхойгүй. А ер нь хаягчлалтын систем бол нэгэд одоо ард орхигдсон гэж хэлж болно. Энэ бол иргэний шүүхийн үйл ажиллагаанд хамгийн том сөргөөр нөлөөлдөг, нэр хүндтэн ч гэсэн сөргөөр нөлөөлдөг нэг хүчин зүйл байдаг. Хоёр дахь нь бол мэдээж шүүх хуралдаан хойшилж байгаа олон удаа шүүх хуралдаан зохицын хүсэл төр хойшилж байгаа тохиолдол байгаа. За энэ хоёрыг хоёулангийн аль болох одоо өнөөгийн дэд бүтцэдтэй суурилж байгаа шийдэхийг зорьсон байгаа. Тэгэхээр энэ мэддэх хууц гардуулах, тов тогтоох, нэхэмжлэг гардуулах, хариу тайлбар авах хялбаршилсан одоо сайн процессыг бий болгож өгснөөрөө өнөөдөр тохирсон одоо процессыг бий болгож өгснөөрөө энэ хэрэг кино шийдвэрлэх ажиллагааны дундаж 109 хоногийн хугацаа ядаж одоо хоёр дахин багасгах болов уу гэсэн найдлага байгаа. Гэхдээ энийг бол одоо үнэхээр хаанч хинч баталгаа хэлэх бол боломж واخгүй. Гэхдээ аль болох богиносхыг хичээж байгаа. Эхлээд иргэний эрдэнэ журмынхаа дагуу мэддэх хууц юм аа хөргүүлнэ. За үгүй бол бид нар одоо өнөөдрийн технологийн бас дэвшилтэд бусад арга замуудыг хэрэглэнэ гэсэн юм бодолтой гоор энэ хуулийн төсөл боловсрогдож байгаа. Тэгэхээр энэ агуулгаараа бол хугацаа бол ямар нэг хэмжээгээр багасах баха. Харин шүүх хуралдаан олон удаа хоошилдог нөхцөл байдлыг бол иргэний энэ хялбар ажиллагааны хэрэг кино шийдвэрлэх ажиллагааны үндсэн зарчим болж байгаа. Нэгдүгээр үр дүнтэй байх, хоёрдугаар мэтгэлцээний зарчим аман биш цаасан суур дээр явах гэсэн үндсэн зарчмыг хуулийн төсөлд одоо нэлээн хүчтэй суулгаж өгж байгаагаараа тэгээ аргашаа бусад залтуудаараа дэмжиж байгаагаараа шүүх хуралдаа олон удаа хойшлуулах боломж бол хязгаарлагдах юм. Тэгэхээр энэ агуулгаараа бол сая ярьж байгаа 109 хоног маань хамгийн багадаа хоёр дахин багасах энэ нөхцөл байдал руугаа дөхөх болов уу гэсэн ийм бодолтойгоор хуулийн төсөл дээр ажилласан байна. За би тодруулж асуух гэж байли. Ер нь зүгээр манай энэ ажлын хэсгийн улсууд ч гэсэн одоо хөдөлсөн сайд байж чинь хэлэх юм нь аль болохоор одоо энэ дээр сая бол Баярмаа шүүгчийн хувьд бол 100 соног маань бол ер нь хоёр дахин багасгах байхаа гэж байна. Тэгэхээр яг тэр чиглэл рүү оруулах хэмжээнд л нөгөө заалт зохион байгуулалтын минь анхаарах хэрэгтэй. Мэдээж энэ хуульчин бол яг юугаар шийдэгдэхгүй л дээ. Хууль батлснаар шийдэгддэггүй. Хуулийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны зохион байгуулалт явц хэвшүүлж байгаа соёл арга барил техниктэй холбоотой асуудал байдаг. Тэгэхээр энэ хууль ингээд батлагдаад гараад ирэхээр зэрэг аль болохоор яг л тэр хуулийнхын зорилго руу л орох хэрэгтэй. Зардал буурна, хугацаа буурна. За энэний төлөлд тө юу яах вэ? Тэр техник хэрэгслийн ашиглах байна уу? Тэр одоо тэр зохиогчдод одоо юм уу гардуулдаг, баримт бичгээ өргүүлдэг, ярьдаг тэр асуудлууд нь яах вэ? Олон удаа хойшлохгүй байх гэдэг юм уу? Энэ л чухал шүү. Одоо энэ хуулийг ингээд батлагдахад хүмүүс бол тодорхой хэмжээний юм хөнгөн байх